2004 оны өмнө баримтлагаар Токио хотын сүмдээр үүрэг байрлалтай Рамен ресторан газар нэгээс 2 хүнийг авна гэсэн байна. Ажлын цагийн хувьд бол 30-17 гуйж, 12-30-23 гуйж гэсэн 2 цагийн сонголт байгаа юм. Сарын цалин нь 32 мянга төгрөг. Өсвөл явахны бонус олгогддог. Япон улсын төвшнүүдэд би харилцаа яриа гэсэн байна. За энэ ажлын маань ярьцлагач гэсэн мөн магаш бага учраас 5 бүгдийн мэгмар харгийн 12 цагийн ажлын хөдөлгөлтөөр хүрч байна. Ажлын мэндийн баярлалаа. Амжилт хүсье.